Та дурдгдсан тэр одоо 2010 онд батлсан техник эдийн засгийн үндэслэл дээр нэрлсэн үнээр 53% гүйж гэж тухайн үед тусч байсан. Тэр агуулгаар нь бас зат сайжруулсан бас зүйлс байна. Өнөөдөр чуулганаар орно шүү дээ. Тэгэхээр тавс ямар хүлээлттэй байна? Өнөөдөр чуулганаар ороод эцэслэн батлагдах болов гэсэн хүлээлттэй байгаа. За зөвхөн миний хүлээлт биш, хэмжээл төр хорооны бүх гишүүдийн бас одоо энэ оюу толгойн баялагын эзэн одоо Монголын ард түмэн өөрсдөө шүү. Тэгэхээр одоо иргэдийн хүлээлт байгаа болов гэж бодож байна. Тэгэхээр оюу толгойн одоо энэ 16 жилийн туршид явж ирсэн энэ үйл процессыг гаргасан шийдвэр, за мөнгө төрөөс авч хэрэгжүүлсэн арга хэмжээ холбогдох үр дагавар процесс нь бид нар бүгдээрээ сонсголоор нэгдсэн нэг ойлголтоо боллоо. Тэгэхээр энэ одоо шинэ оноо нэгсэндээ энэ шинэ одоо оюу толгойн тогтоолтоо бас одоо угтах болов гэж бодож байна. За тэгээд энэ цаашдаа ч гэсэн оюу толгой төсөл Монголын одоо хамгийн том төслийн нэг байсаар л байх болно. Тэгэхээр цаашдаа дахин хянах шалгалт төр хороо байгуулахгүй тулд илүү одоо харилцан ашигтай тэгш үйлчлэлтэй урт хугацааны түншлэлийн хэлбэрээр илүү нээлттэй одоо явах хэрэгтэй. Тэгэхээр энэ эрнийг эхлүүлсэн нэг тогтоол байгаасаа л гэж үзэж байна. Таны хувьд хагас ажилласан хүний хувьд яг хүссэн үр дүндээ ер нь та хүрч чадсан. Ер нь олон утгаараа би хүссэн үр дүндээ зарим дээр нь оцсноос илүү одоо хүрсэн гэж бодож байгаа. Мэдээж олон зүйл тохиолдсон. Гэхдээ одоо өнөөдрийг хүртэл Монгол Улсын эдийн засагт ач холбогдлоороо одоо хамгийн том төсөл оюу толгой төсөл. За энэ төсөл бас орж ирснээр бас Rio Tinto компани дэлхийн хэмжээний компани энэ төслийг явуулснараа бас одоо үнэхээр түүхэн ач холбогдолтой үйл явдал л та тийм. Тэгэхээр яг том бүтээн байгуулалт 22 тэрбум долларын бүтээн байгуулалт алдаа оноотой. Гэхдээ бид нэр цаашаагаа сайжруулаад явах хэрэгтэй. Энэ бол бидний үеийн бас үүрэг гэж бодож байгаа. Тэгээ бас өмнө үеийн шийдвэр гаргагчид бас бид нэр сайжруулаад явахад бас дэмжлэг үзүүлэх ёстой гэж бодож байгаа. За бид нар ч гэсэн ирээдүйд оюу толгой төсөл дараагийн 20-30 жилдээ хамгийн ач холбогдолтой төсөл байсаар л байх болно. Тэгэхээр тэр ирээдүйн одоо иргэдэд үндсэн хуулиар олгосон эрхийн хүрээнд ч гэсэн үндсэн хуулиар олгосон үүргийн хүрээнд ч гэсэн бид бүхэн өөрсдийн алхмаа хийж бас түүхэн үүргээ гүйцэтгэх л ёстой. Тэр үүргээл гүйцэтгсэн гэж бодож байгаа. Харин улсын хурлын тогтоол маань хамгийн гол нь батлагдаад хэрэгжих ёстой байгаа. Ер нь үе гарсан тогтоолуудыг аваад үзэх юм бол 92 дугаар тогтоол, 103 дугаар тогтоол хэрэгжилт хангалтгүй явж ирсэн. Тэгэхээр ер нь бид нэр сүүлийн 30 жил бол олон хууль баталсан шүү дээ. Хуулийн хэрэгжилт өөрөө хангалтгүй явж ирсэн. Яагаад гэх юм бол парламент дээр тэр хэрэгжилтийг хямдаг механизм өөрөө сул ажиллаж ирсэн. Тэр хянах шатгах төр хороо бол энэ хяналтын механизмыг ажилуулж байгаа бас нэг сонгодог үндсэн хэлбэрийн нэг юм л та. Тэгэхээр парламент ч гэсэн бид хүн ч гэсэн цаашдаа энэ улсын хурлын тогтоолын төслийн хэрэгжилтэн дээр анхаарч явах болно. Тийм учраас тогтоолын төсөлдөө одоо асуудлаа шийдээд буцаад улсын хурлд оруулж ирэх засгийн газарт одоо 26 оны намрын чуулган буюу яг жилийн дараа одоо дотор оруулж ирээр гэж чиглэж байгаа. Гэхдээ улирал тутам бид мэргэжлийн байнгын хороо буюу эдийн засгийн байнгын хорон дээр нээлттэй олон нийтийн өмнө үйл явцаа танилцуулж яваа гэсэн чиглэлийг бас өгж байгаа. Энэ бас одоо хяналтын төр нэг гишүүдээс бас гарсан чиглэл байна. Зээлийн хүүг бууруулах хилцээрийг одоо явагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр хүүг доошоо ер нь хэдэн хувьд хүргэх ер нь боломжтой гэж харж байгаа. За хүүг бууруулах талаар бол хилцээр бол яг эд явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэн одоо засгийн газраас одоо өөрсдөө тооцоолол бас хийж байгаа хэл та. Тэгэхээр хүү бууруулах бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Яг олон улсын жишг зарчимдаа нийцүүлээ цаашаага явах хэрэгтэй. Энэ ер нь харилцан ашигтай байх зарчмаа бид нэр байнга баримтлах хэрэгтэй. Монгол Улсын хууль тогтоомжийн дагуу явах хэрэгтэй. Харилцан ашигтай бид нэр урт хугацаанд хамтдаа партнер гэж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ бүхнийг л бид нэр заавал хийх хэрэгтэй. Оюутлын зээний хүүг бууруулснаар Монголын талын бүртэг өгөөж 21% хүргэж чадах уу? Эсвэл одоо өөр арга замууд тусгацсан байгаа. Ухаалаг өсний нэгтгэж юм уу? Тусгай ханатаар оруулах энэ асуудлууд яригдчихэж байгаа. Тэгэхээр онтре компани эзэмшлийн одоо хоёр лиценз байгаа. Жавхлан жишээ үед болгоо. За энэ хоёр бол стратегийн ач холбогдлогын ордын хил хязгаарт орж байгаа учраас за үүн дээр бол төрийн эзэмшлийн хэмжээг одоо заавал тогтоох хэрэгтэй. За ингэхдээ бол яг таны хэлсэнчлэн үндсэн хуулийн 6-гийн 2 буюу нийт өгөөжийн дийлэнх нь одоо ард түмэнд ногдох гэсэн үндсэн хуулиар болгосон энэ үргэлж бид нар биелүүлэх хэрэгтэй. За тэнд бол засгийн газарт ач нутмын тухай хуулиараа сонголтууд нь бол байгаа. Хуваар эзэмшгүй эсвэл тусгай амнатаар орлуулах уу те. Тэгэхээр энэ саналаа боловсруулад улсын хурлд засгийн газар бол оруулж ирэх хэрэгтэй байна. Монголын дараагийн хэлцээрийн үед бол хэлцээр тоорлолцсон боловсруулалтын зүйл ярьдаг байдаг.
муу байдлаасаа тэгэхээр манай хүн яг одоо энэ хэлцээр ямар боломжтой байж байгаа манай талаас нь тийм боломжтой байна. За сая сонсголоос нэг зүйл ойлгомжтой болсон. Ер нь энийг олуулаа бүгд ойлгосон баг. Одоо жишээлбэл Эрдэнэс оюу толгой. Яг оюу толгой буюу одоо хөрөнгө оруулагч талтаа одоо өдөр тутмын харьцаатай байна. Тэгэхээр тэр төрийн өмчит компаниуд дээр бол Монголын хамгийн чадвартай болсон хүчин үнэхээр ажиллах хэрэгтэй. Тэр залуучууд цалингийн нөгөөд чадвартай олон улсын хэмжээнд одоо бас хилцээрт орох чадвартай тэр залуучуудаа бид нэр яг Эрдэнэс Монгол Эрдэнэс оюутлаг гэсэн компаниуд дээр заавал тавих хэрэгтэй. Энийг бид нэр хэрвээ хийж чадахгүй улс төрийн томилгоо явуулах юм бол бидний асуудал дуусахгүй байхгүй. Тийм учраас энэ дэр зөрөгтэй шийдвэр гаргаад явах хэрэгтэй. Тэгээд ер нь сая сонсголоор ч гэсэн чадвартай хүн чадваргүй хоёрын ялгаа айгүй тод харагдсан болов уу гэж.